Hey guys, юу яцхан. За, өнөөдөр би Etherscan-ы арт байгаа багийнхны өөр нэг хийсэн бүтээгдэхүүний талаар нэг танилцуулах гинэ. Тэгээ ер нь бол би энэ бүтээгдэхүүний нэг team tips and tricks гэж би бодож байна. За, Etherscan-ы арт байгаа баг ийм Blockscan гэдэг бүтээгдэхүүн хийсэн юм байлээ. Тэгээд хэрвээ та нар яг ийм асуудал төрж ирсэн нь одоо ингээд нэг address болцсон. Тэгээд тэр address ямар chain-үүд дээр ингэж нөгөө transaction явуулсныг чи мэдэхгүй байгаа. Гэтэ мэдмээр байгаа, тий. Тэгэхээр одоо Etherscan дээр их юм бол бид тэр address-аа авах юм бол одоо тэр chain дээр байгаа л үйлдэлүүдийг харж болно шүү дээ, тий. Харин Blockscan яадаг вэ гэх юм бол тэр address одоо иймэрдүү chain дээр ямар юу гүйлгэнүүд явуулсныг шалгах боломжтой гэсэн үг. Тэгэхээр нэг сумаар олон тулаа бууж байгаа гэсэн үг байхгүй. За би нэг энэ address дээр хэд хэдэн юунууд дээр юу ийдсэн байгаа. Transaction хийсэн байгаа. EVM comparable chain-үүд дээр. Тэгээд тэр нь олдох нь харъя. Nice. За энэ address Polygon scanner олдлоо, Binance scanner олдлоо. Тэгээд энэ Polygon энэ Mumbai дээр олдлоо. Энэ testnet дээр олдсон биз тээ. Тэгээд бид transaction гэдээ харах юм бол бас бүгдийг харах боломжтой. Address-уудыг бүгдийг харах боломжтой. Тэгэхээр энэ бол миний бодлоор бол хамгийн cool tool-үүд нэг баха. Яалтчгүй. Тэгэхээр бид нар бол одоо reverse engineer хийхдээ бол одоо хэрвээ нэг contract-ийн address олчих юм бол contract address байлаа хүний address-ыг олчих юм бол тэр хүн ямар chain дүүлэр гүйлгээ хийгээд байгаа юм бэ гэдгийг бид нар шууд энэ tool-ийг ашиглаад харах боломжтой. Blockscan гэдэг tool-ийг ашиглаад харах боломжтой. За Blockscan гэдэг tool руугаа бид нар яаж орох вэ гэх юм бол одоо энэ юу байгаа blockscan.com гэж байж байгаа. Тийш орох юм бол шууд орж ирнэ. Эсвэл Etherscan-ы доор энэ footer хэсэг дээр нь product and service дээр нь Blockscan гэж байж байгаа guys. Тэгээд бас Blockscan цаана өөр хэд хэдэн cool feature-үүдтэй юм байлаа. Одоо жишээлбэл chat байлээ, bridge байлээ, discover байлээ. Bridge гэх юм бол бид нар бол одоо яг EVM comparable chain-үүд дээр яг ямар bridge бүтээгдэхүүн байгаа юм бэ гэхийг харах боломжтой. Одоо жишээлбэл би Polygon-ыг харъя л да. Polygon-ыг дарлаа. Across protocol, boring DAO, seller Silo ийм chain-үүд байна. Multi chain. Тэгэхээр Polygon сүлжээтэй хамтарсан ийм юунууд байна, bridge-үүд байна гэдгийг би шууд харах боломжтой байгаа байхгүй. Тэгээ би явж юуг харъя л да. Ethereum-ыг харъя л да. Avalanche-ыг харъя. Арай бага баг. Тэгээд энэ bridge-үүд энэ chain-ыг support хийж байна гэж шууд харах боломжтой. Тийм болохоор research-ийн хувьд бол энэ tool бол зайлшгүй хэрэгтэй гэж бодож байна. Амар cool гэж бодож байна. Хэрвээ бас манайхнаас одоо bridge хийж байгаа хүн бол Blockscan дээр бол өөрийнхөө bridge-ийг заавал нэмхийг оролдоорой. Окей, тэгээд бас хэрвээ бид нар буцах юм бол өөр гоё юм энэ Discover байлээ. Discover дээр бол project, dApp, document, shop, knowledge би нэг яг 100% ойлгоо. Гэхдээ би өөрөө хэрэглэхтэй гэх юм бол dApp project хоёрын л амар хэрэглэх баг. Тэгээд энэ ирээдүйд энэ бүтээгдэхүүн амар томрох байх гэж бодож байна. Ялангуяа Etherscan-ы багийнхан өөр Solana, Near гэсэн ийм bridge-үүдийг одоо support хийдэг болох юм бол амар том зүйл болно гэж бодож байна би. За guys, энэ tips and trick таалагдсан байх юм бол энэ видео дээр лайк дараарай guys. Тэгээд хэрвээ танд өөр гоё tips and tricks байх юм бол комент хэлдэгээрэй. Тэгээд энэ дугаарыг болон энэ сарын Etherscan-ы tips and tricks контентыг бол Мушаг багийнхан спонсорлж байгаа. Тийм болохоор Мушаг багийнхандаа баярлалаа. Тэгээд бас тэдний вебсайт болон NFT project-тэй танилцаарай guys. Окей, дараагийн дугаар хүртэл bye.